Эрчим хүчний салбарын өнөөгийн байдал, шин сэргэлтийн бодлого, эрчим хүчний зорилт энэ одоо асуудлаар ганцхан иргэнээс асуулт ирсэн байна. Одоо эрчим хүчний хувьд бол бид нар Улаанбаатар хотод хамгийн их яригддаг асуудал. За иргэдээс ди парламентаас бас ганцхан хүнээс асуулт санал ирсэнд би зөвхөн хувь өнийхөө хувьд бол бас гайх чинь. За алтан цэцэг гэдэг иргэнээс ийм асуулт ирсэн байна. Эрчим хүчний үн тарифыг тогтворжуулахын тулд засгийн газар ямар арга хэмжээ авах вэ гэж алтан цэцэг гэдэг иргэнээс. За манай улсын хурал дахь манай намын бүлгийн гишүүдээс бас одоо хувь хүн миний зүгээс бас нэг ийм хэдэн асуултууд байна. За нэгдүгээр нь Монгол улсын эрчим хүчний таван системүүд ер нь бүгд өндөр авлагатай. За бас өгөгдөлтэй байгаа. За баруун бүсийн эрчим хүчний систем гэхэд 2021 онд 17.1 тэрбум төгрөгийн үйл ажиллагааны алдагдaltaй. За мөн одоо Хөгжлийн банкны энэ зээлгийн гэж яхад баг 3.1 төрийн өмчлөлт компаниуд улсын төсвөөс бас авлагын нилээдгүн бас төрийн өмчлөлт компаниуд үүн дотор эрчим хүчний компаниудад ханган нийлүүлдэг энэ уул уурхаан нүүрсний компаниуд ч бас нэлээн байгаа. За үүнийг одоо энэ авлага өгөлгийг ер нь яаж барагдуулна гэж бодож байна вэ? Та бүхэн тооцоог нь гаргу. Хэдэн он гэхэд яаж барагдуулна гэсэн ийм тооцоолол байна вэ? Нэгдүгürt. За хоёрдугаарт одоо бид нэр нийт хэрэглээнийхээ 23.1% гадаадаас авч байна. За хятадаас авж байгаа 70 гаруй хувь нь бол шууд ойдлогоо өмнө хэсэгт байгаа уул уурхаан компаниудын хэрэглээн зориулж авж байгаа. За бусад нь бол бидний одоо бусад бүсүүдэд Улаанбаатар хотод ч гэсэн хэрэглээнд бас авж байгаа. Саяны ингээд дизель түлш гэвгэнэд асуудал үүсгэхээр бид нэр дизель түлшгүй болдог шиг бид нар бол ямар одоо эрчим хүчийг ингэж хадгална гэж байхгүй шүү дээ савнд хийгээд. Тэгэхээр хэрвээ энэ Орос улсын эрчим хүчний нийлүүлэлт багасах эсвэл зогсох ч гэдэг юм уу ийм нөхцөл байдал үүсвэл таа бүхэн энүүнийг хэрхэн яаж шийднэ гэж бодож байгаа вэ? Одоо энэ дээр ямар нэгэн стратеги тактик одоо байдаг баха. За энэ үн нэмэх шинэ бүтээн байгуулалт хийх ажлуудыг энэ өвлийг хөвтөхөнд авч чадах уу? Одоо иргэд бас их айцтай байна. За тэр тусмаа Улаанбаатар хотын иргэд маань одоо ламаага бэлтгэх хэрэгтэй юм болов уу? Одоо яах хэрэгтэй юм болов? Бараг нэг ийм мэдээлэл бараг явчих шиг явж байна. Бид одоо энэ өвлийг ер нь өнтөөд авч чадах уу гэдэг нь асуулт байна. Энүүн дээр таа бүхэн маань салбарын сайд маань нэг одоо яг энд телевизор үзээ сууж байгаа олон иргэд байгаа. Таа бүхэн маань энүүн дээр нэг тайлбар хийж өгөөч. Яг маргааш цахилгааны одоо тэг зөксөлт хөлтөлт одоо явчихгүй бидтэй энэ үлдээ. За дөрөвдүгүрт нь одоо 5-7 оны цахилгаан станцын тендерийг дахиад зарлах юм байна. Санхүүжилтийг нь яаж шийдэх гэж байгаа юм бэ? Нэгэнт одоо ер нь бол бараг дэлхийд даяараа нүүрсний цахилгаан станцд бол санхүүжилт хийгдэхгүй гэх томоохон банк санхүүгийн байгууллагууд. За хамгийн сүүлд одоо Шижинпин дараг гуртэл нэгдсэн үндэсний байгууллагын хурал дээр амлчлаа. Тэгэхээр эсвэл бид бэлэн мөнгөнд байж иж хийлгэн. За эсвэл одоо засгийн газрын баталгаагаар ч гэсэндээ бараг барьхааргүй нөхцөл байдал үүсгэж байна. Тэгэхээр энүүнийг яаж санхүүжүүлэх гэж байгаа вэ? За 5 дугаарт бид энэ сэргийгт эрчим хүчин дээр та ер нь хэцүү байгаа гэж тайлбарлаа. Гэхдээ бид нэр энэ эрчим хүчний асуудлыг дэлхийд даяар ярихаар дандаа л энэ бол ногоон байжиж сэргийгт хөөжиж л бид нэр санхүүжилт олгоно гэж ярьж байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа сэргийгт эрчим хүчнэрээ ямар бодлого барих юм бэ? Явуулах юм уу? Бүр огт явуулахгүй юм уу? Эсвэл үн өртгийн хувьд ийм байна гэх юм уу? Тэрүүн дээр таа бүхэн маань бас ямар бодлого цаашдаа сэргийгт эрчим хүчин дээр баримтлах гэж байгаа юм бэ? За 6-ад нь энэ дотоодын эрчим хүчний нөхцөлүүд нэмж барих нь зөвөө. Одоо ялангуяа нөхцөл байдал бол бас нэлээдгүй амаргүй байгаа. Гэхдээ энэ хөрш орнуудтай бид нэг ганц хоёрхан эрчим хүчний шугамар бас холбогдсон байдалтай өнөөдрийг хүрч байгаа. Энүүнийхээ тоог таа бүхэн маань нэмий гэж бодож байгаа юу? Таны хэлж байгаа баг бид нар чи 2026 хүртэл эрсдэлтэй нөхцөл байдалтай явж магадгүй юм шиг байна шүү дээ. Тэгэхээр магадгүй ганцхан шугамар явж байгаа тэрэн тасраад нэг аймаг харахгүй болчих үү дээ. Хөлтчих үү дээ. Бааш барилга байгууламжууд нь. Тэгэхээр үүн дээр таа бүхэн маань бас аюулгүй үүднээс ямархуу бодлогод барьж байгаа вэ? За 7-д нь эрчим хүчний урт хугацааны тогтвортой байдлыг хангах төр Монгол улсын энэ хоёр хөршөөс гадна ер нь хувийн хвшил нэг хэсэг Монголын эрчим хүчний салбарыг маш их сонирхож ирсэн юм а. Би өөрөө хувийн хвшилтэй ажиллаж байхад энэ төслүүдийн тэзүүдээр ажиллаж ирсэн. Бид өөрөө мөнгөний гарах чий бид нар өөрснөө барьчих хийж танаа төвийн шугам сүлжээрөө байдг юм уу нийлүүчээ гэж яхад өнөөдрийг бол манай баримтлалт гол бодлого бол цахилгааны их үүсэр гэдэг бол стратеги юм а. Энэ бол төрийн оролцоотой л байх хэвээр. За мэдээж хувийн хвшил бол өнөөдрийн энэ иргэдийн хэрглэж байгаа үн тарифаар нийлүүлээд тэндээс нь ашиг олж чадахгүй. Тэгэхээр бид нар бол дундаас нь ер нь татаас өгөхгүй гэсэн нэг ийм бодлоготой өнөөдрийг батал явсан. За тэгээ үр дүнд нь заримдаа одоо хэлэхээрээгүй манад бол ийм эрэлт бол байхгүй.
үйлдвэрлэл байхгүй, эрэлт байхгүй гэдэг. Тэгээ бид нар нэг нөгөө өндөг анхдагч шүү, дахин анхдагч шүү гэдэг шиг эрэлтэн төрүүлж аваа нийлүүлэлт нь хийх юм уу, нийлүүлэлт нь төрүүлж аваад эрэлт нь үүсэх юм уу гэдгийг нь ярьсаар байгаа сүүлийн 10 гаруй жилүүд явчлаа. За одоо бол манай нүүрсийг ухаад эндээс эрчим хүч үйлдвэрлээд гэдэг сонирхож байгаа хөрөнгө оруулагчд бол багасчих шиг боллоо. Та өөрөө бас түрүүн хэлж байна. Тэгэхээр эрчим хүч үйлдвэрлээд за тий асууч юм гисэн. Үйлдвэрлээд тэгээд экспортлие гэж санал тавьж байгаа та бүхэнд хичнээн төсөл байгаа вэ? Тэгээ үүнийг энэ бодлогыг ер нь та бүхэн маань дэмжиж байгаа юу гэдэг. За эхлээд энэ хэдэн асуултуудыг асууч. За болон төвийн гишүүний асуултанд хариулъя. За авлага өглөг нэмэгдэж байгаа. За би эрчим хүчний сайдын хувьд 2023 оноос 1 сарын 1-ээс нэг л ажлыг эхлүүлж байгаа. Тэр либералчл гэдэг том зорилго ярьж байгаа. Би тэгж шоудж чадахгүй байгаа. За либералчлын ихэнд ямар ч байсан өр нэмэгддэггүй байх хэрэгтэй гэж бодож байгаа. Өр нэмэгдэхгүй тулд ямар ч байсан орлого зарлах хоёрт ихний ээлж нь тэнцвүүлэх гэдэг юм шаардлага тавьж байгаа. Манай яамны хоёр газрын дарга насан тогтох дарга мөнгө хөргөл дарга хоёроор зохицуулах хороотой нийлцэн төсвөрж үндэсний төвтэй нийлцэн салбарын хараа бүх байгууллагуудын бизнес төлөвлөгөө хийлгэж байгаа. Бизнес төлөвлөгөө хийхээр мөнгө урсгалын төлөв бас гарч ирнэ. Ямар ч байсан 2023 оныг өр нэмж үйлдвэрлэхгүй бай гэдэг ийм зорилго тавиад явж байгаа. Энийний тулд менежментээ шалжруулна, гимнэлтийн горимд ажиллах ийм сайдын албан даалгавар гаргаад явж байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол манай юу эрчим хүчний систем маань 1.6 их найд төгрөний борлуулалт хийж байна. 1 тэрбум, 1 их найд 580 орчим тэрбум төгрөний өр төлбөртэй байна. Энэ удаахандаа бас яах вэ гэж бодоход дээр нэмээд намайг сайд болоод очиход гадаадын зээл тусламжаар 9 төсөл арга хэмжээ байна. Эрдэнэ мөрөнгө оруулаад төсөлд өртөх нь 750 сая доллар болж байгаа. Энэ төсөл хэрэгжүүлсэн тохиолдолд системийн үр төлбөр энэ хэмжээгээр нэмэгдэнэ. Тэгэхээр борлуулалтыг нэмэгдүүлж, орлогыг нэмэгдүүлэхээс ондоо аргагүй болж байгаа. Ийм тулгагдсан асуудал үүсэж байгаа. Тэгэхээр манай салбарын арья байгууллага та хэрвээ та бүхэн сонирхвал 12 сарын 20-наас хойш энэ ондоо багтаагаад бид нэр энэ салбарын компаниудын бизнес төлөвлөгөөг шинжилж баталж байгаа. Ямар ч байсан хамгийн хатууд даалгавар өгж байгаа нь өр нэмэгддэг байдлыг өргөө болгоно гэж бүрэн ойлгож байгаа хүмүүс. Өр нэмэгддэг байдлыг зогсааж байгаа ихний ээлж. Нөгөө доошоо урууж байгаа юм нэг чагт тавиад авна. Тэрний дараа жоохон ашиг болоод эхлэх юм бол өр төлбөрийг үе шаттайгаар барагдуулах ийм одоо төлөвлөгөөнүүдийг хийж байгаа гэж хэлье. За импортын үүнд бол ойд сая таа охин мэдж байгаа танилцуулган дээр аваачсан. Нийт борлуулж байгаа эрчим хүчний 23% бид нар импортлж байгаа. Оросын холбооны улсаас 220 кВт-ийн 2 кГ-тай шугам ирж байгаа. Цаанаас гүсэний озерск талаас 345 мегаватт шугамын алдагдлаа дотоод югав тооцохоор Улаанбаатар хот орчимд 310 мегаватт ирнэ. Ингээд тулсан. Одоо бид нар бол эх хэвчлэн оргил ачаал дээр бол ундаа арга зам авах хэрэгтэй. Магадгүй дахиад нэг 45-60 мегаватт нэмэгдэх бах. Ямар ч байсан энэ оргил ачааллаа үед гайгүй шөндөө бол хэрэглэгчийн ачаал бүрчих учраас шөндөө аккумулятор тэнэглээд нэг арга хэмжээ ав. Хоёрдогт хэрэглэгч нартай яг энэ оргил ачааллын цаг нэг ялангуяа 11, 12, 1, 2, 3 дугаар сарын энэ хөтөө саруудад оройн 18-аас шөнийн 21 цаг 22 цаг хүртэл хэрэглэгээ хязгаарлаач гэдэг ийм одоо урайлах гаргаж байгаа. Ард иргэдтэй бас хэрэглэгч нартай ийм зүйлийг аргагүй бодит байдлаа өннө гэсэн дээр. Хоёрдугаар тэр нь тарифын өөрчлөлт бид нэр хийж эхэлнэ одоо. Оргил ачааллын цагаар илүү өнтэй болоод өдрийн цагаар бусад цагуудаар нь бол тэр хэмжээгээр нь буулгах нөгөө үнээр зохицуулах арга хэмжээ бас давхар авахгүй бол болохгүй. Дан ганц үйлссэн хэрэглэг болгоныг ямар ч хамаагүй өртгөхөр барагдуулна гэдэг ингээд явах юм бол салбар өөрөө магадгүй миний сая дээр дурдсан салбаруудыг хувийн хэвшлиг оролцоог нэмэгдүүлэхгүй бол 10 их найд төргний өр төлбөртэй болж магадгүй болчих гэдэг. Тэгэхээр нөгөө дампуурл гэдэг өрөнд тогтвортой байдлыг хангах гэдэг энэ сэдвийг айгүй төвөгтэй байдал үүсэх учраас би эрчим хүчний салбар дээр эрчим хүчний сайд болоод очиж байгаа. Миний хоёр дахь одоо мессеж бол юу гэж байгаа.
бүртгэлийг сайжруулна. Үр ашгийг нэгдүгээр тавина. Үр ашиг техникийн бэлэн байдал 2 ижил тэнцүү төвшөнд үнэлэгдэнэ гэж ойлгож би салбарын бүх компани удирдлагууд туузууд ийм чиглэл өгж байгаа. За Орсын улбаноос импорт зогсоол яах вэ гэдэг. Ер нь яг үүндээ Орсын улбаноосын энэ шугам дээр юм цааталтаа аваар гарах юм бол бид нэр төр импортлох хэмжээгээр л хязгаарлалт нь тулна. Одоо та бүхэн нэг зөвлөг одоо ТЭЦ 4 гэж жишээлбэл 84 ба генератор турбинтэй бол 8 уулаа адлж байгаа 700 тааг бол 7 уулаа адлж байгаа ямар ч нөөц байхгүй. Аль нэг тоноглолт дэвтэрсэн хэмжээгээр хязгаарлалт юу. Тэгэхээр бидний ёо одоо ТЭЦ 3 ТЭЦ 4 дээр одоо хамгийн том турбин 80 мегаватт 1 мегаваттын турбин зогслоо гэхэд 80 мегаваттар хязгаарлалт таарна да. Тэгэхээр бид нар эхний ээлжинд бол энэ ард иргэдтэй арай бага нөлөөтэй том хэрэглэгчнэр дээр эхний ээлжинд 82 мегаваттын эхний ээлжинд тагсаалт гаргацсан байгаа. Тэр хүмүүсийг энэ оргил ачааллын цагаар хязгаарлана. Ард иргэдэг бол нэг лаа шүдэнц бэлтгэх хэмжээнд гөрөхгүй бах. За 5 толгойн цахилгаан станцын тухайд бол одоо нэрийн хилцэрэд явж байна. Нэрийн хил зарлмааг байна. Хоёр санхүүжүүл зээл авахар ярьж байгаа. Автогаар санхүүжүүлэхгүй гэж бодож байгаа товлогоо цахилгаан станцыг. Энэ 2023 оны 1-р сар гэхэд санхүүжилтийг нь шийдсэн тохиолдолд бид нэр тендерийг зарлана. Тийм учраас би 2023 оны эхний ахстаа багтаж тендерийн одоо дүнд гүйцэтгэх шалгарлан ажлыг эхлүүлэх ийм төлөвлөгөөтэй гэж таавахын танилцуулаад байгаа. Уучлаарай одоо юу эцлээгөө байгаа учраас нууцлын хэмжээнд байгаа асуудлыг олон нийт болон таавахын ярьж боломгүй байна. За сэргээгт эрчим хүчний талаар бол төвөгтэй байна. Сэргээгт эрчим хүч маань таа бүхэн мэдж байгаа шүү дээ. Улсын цахилгаан станц бол бас боломжтой болцоо та. Диспетчерийн удирдлагад орж болдог. Хэдсээ хаана ямар үнээр авахаа захиалж болдог. Нар салхин дээр бол үнэхээр төвөгтэй. Нарг уул үйлдвэрлэхгүй, салхи зогсвол үйлдвэрлэхгүй. Тэгэхээр энэ хэмжээний одоо чадлыг бусд газартаа бид нөөцлөх хэрэгтэй болно. Тэгэхээр одоо яг манай эрчим хүчний системийн хувьд одоо төвийн бүсийн хувьд төвөгтэй байдал үржүүлэн тохируулгын асуудлыг ярьж байгаа. Энэ storage батарей гэдэг юмар шийдэх гэж оролцсон чинь бас бүрэн шийдэл биш байна. Сул талууд байна. За ямар ч байсан бид нэг одоо ингээд 200 мегаваттын нэг батарей юун дээр эхлүүлсэн байна. 23 онд ашиглалтанд оруулна гэж бодож байгаа. Дэлхийн банктаа бас нэг тодорхой хэмжээний гол алтаа дээр нэг батарей ярахаар санал өгчихсөн явж байгаа. Ийм байдалтай байна. Ямар ч байсан хязгаарлалт хийхгүй шиг энэ хямралт нөхцөл байдлыг 2024 оны төгсгөл 2025 он гэхэд хэм болох ийм л боломжтой бай. Эннээс наа яаж гүрийгэд яаж чамлаад одоо хоосон зүйл шүү гэдгийг бас таны асуултаар дамжуулаад олон нийтэд хэлье. За эрчим хүчний тогтвортой байдлыг яаж хангах вэ гэдгийн асуултыг бол нэг хэд асуултанд хариулчих шиг боллоо. За бүх эрчим хүчний систем, төвийн эрчим хүчний систем гэж байгаа л бол төрийн оролцоо байна. А төрийн оролцоо байхдаа юу гэхээр эрчим хүчнийхээ горим тохируулгаар одоо манай диспетчерийн үндэсний төвийн захирал байна. Бид нар хэрэглэгч, үйлдвэрлэгчийн хооронд манай дамжуулах шугам, түгээх шугамаар дамжиллагаа бол бид нар захиална. Төдөд ийм хэмжээний захиалга өгнө. Ингиш нийлүүлээрэ гэдэг зүйлийг ярина. Тус тусдаа энэ дамжуулах сүлжээ, түгээх сүлжээ дахин одоо параллел барьна гэдэг бол утгагүй зүйл. А бусад зүйл дээр нь аль болох төрийн оролцоо бага болгоод энэ салбар руу хөрөнгө оруулсан хүн ямар ч бас нэхний ялжинд оруулсан хөрөнгөө буцаагаад олж авдаг ийм одоо үнийн зохис тарилцаанд хүрэхийн тулд энэ миний бүрэн архивын хугацааг хүрэхгүй юм байна. Одоо 24 оны 7 сар хүртэл одоо миний бүрэн архивын хугацааны 600 орчим хоног байна. Энэ хугацаанд би бол магадгүй дахиад нэг алхам хийх бах. Тэр либералчл гэдэг бол үе үеийн эрчим хүчин сайд нар маш үзэл бодол дээр хатуу чанга эн шөөмжлөлийг давж гараад хийдэг ажил юм шиг байла. Би эхний хоёр алхмыг хийгээд миний бүрэн хэрэгцээ хугацаа дуусгах байх гэж би бодож байгаа. За нийлүүл дэрэлт хоёрыг аль нь төрүүлэх вэ гэж байна? Одоо бол эрэлтэн төрүүлчихсэн байгаа. Нийлүүлдэг төрүүлэх арга хэмжээг би сая хэлсэн их усруудыг хийхэд бол
жоохон төрүүлнэ. Гэхдээ шар газрах шиг хол төрүүлэхгүй. Нэг цахилгаан станц барих юм уу нэг 3 жилийн нөөцөл барина. Тэрнээс илүү их усруд барих юм бол нэг өрийн доктортой байдал систем өөрөө дамп урчих гэдэг байгаа учраас магадгүй 2010 15 20 жилийн тухайд бол иймэрхүү харилцаанд л байна. Олон нийт ярьж байгаа зарим гүшүүд ярьж байгаа боомлж яах гэж ярьж байгаа. Иймэрхүү зүйлүүд боомлж байгаа нь үнэн. Гэхдээ боомлхоо болохтаа боомлхоо болохгүй гэдэг ямар ч тооцоогүй их хөтөн чадлыг нэмэх нь утгагүй байна. Ийм л одоо бодлого барьж байгаа. За үйлдвэрлэлээс үйлдвэрлээд экспортлыг гэсэн ийм төслүүд урдны засгийн газрын хөдөлд санал тавьчихсан юм байна. За харамсалтай нь энэ бүгд нарлахад дард ус энэ ковид гэдэг бодлогын дагуу сүүлийн 2-3 жил бол ерөнхийдөө энэ ажихан харилцаанд бүрэн зогссон гэж болно. Дөнгөж сая өнгөрсөн 7 өнөخت нэг гэдэг нэг ажихан нэгжтэй би уулзлаа. Монгол улс сэргийг төрчин гүшний хөөсөөр бариад Катад улс руу экспортлёо. Эрчим хүчний сайдын хувь дэмжих үү гэсэн дэмжинэ гэсэн хоёр гар хоёр хөлөөрөө дөрвөлэн гарын гар өргөж дэмжинэ гэдэг илэрхийлсэн баг. Хамтарсан ажлын хэсэг байгуулъя гэсэн ийм л байдалтай байна. За манай Улаанбаатар хотоос бас сонгогдсон оюун чимэг гишүүн манай гишүүдээс бас ийм сандлууд ирсэн. За шахмалт түлшний асуудал энэ шахмалт түлшний чанар бас муудаад байна гэж иргэдээс бас санал ирээд байна. За энэ шахмалт түлшний чанарын асуудал, хангамжийн асуудал энэ өвөл ямар нэгэн байдлаар доголдохгүй үсттэй. Нэгдүгürt. За хоёрдугаарт энэ налайх бас шахмалт түлш хэрэгэлдэг дүүрэг болсон. За үүнтэй холбоотойгоор манай Төв аймгийн иргэд түүхийн нүрсээ багнуураас аваад за ингээд налайхаар дамжуулаад тээврэл гэхээр налайхын налайхтар инүүнийг хурааж аваад байна. Тэгэхээр инүүнийг одоо яах вэ? Одоо чинь 11-р сард энэ Төв аймгийн Даваадорж гэдэг иргэн нэг маяти дүүрэн өөрийнх нь нүрсийг хураалгасан гэж байна. Улсын хөдөлгөөн авчдаг. Тэгэхээр энэ Төв аймгийн иргэдийг одоо яаж гэр орноо халааж нам даралтын зуухудаас халаана гэж тооцож байгаа юм бэ? За 3-р энэ гэр хорооллын айл өрхүүдийн шүнийн тарифын цахилгааны тарифын хөнгөлтийн асуудлын санхүүжилтийг 2022 оны төсөвт шийдсэн. 2023 оны төсөвт улсын хурлын гишүүд бас санал гаргаад бас энийг шийдсэн. Хөдөө орон нутгийн аймагуд нь төвөгдөг ч гэсэн үүнд бас хамруулсан 30 гаруй тэрэм төгрөгийг баталсан. За гэтэл энэ одоо дууссан зогссон гэдээ ингээд одоо яг энэ ид хүүтэн үед хэрэгжихгүй байна гэсэн бас ийм гомдол санал бас ирээд байна. Энэ хэрэгжиж байгаа юу? За дээрэс нь энэ нүүрсний уурхаанууд нөгөө цахилгаан станцууд руу ханган нийлүүлдэг нүүрсний уурхаанууд маань өөрснөө нилээх авлага үүссэн. Тухайлбал шарын гол, дархан, эрдэнэт гэдэг ингээд энд дулааны цахилгаан станцуудад нийлүүлдэг эдгээр хөрс суулалт нь явхаа байлаа гэж байна. За мөн дизел түлштэй холбоотойгоор олборлолт татан авалт муу байна гэж байна. Тэгэхээр эдгээр энэ аймагуудын энэ одоо дулаан хангамжийн асуудал гайгүй бидтэй энэ нүүрсний уурхаануудтай холбоотой хүндрэл бэршил байна уу гэдэг ийм хэдэн асуултуудыг асуусан. За. За. Хин арилхоо. Ойч юм гэж нэг асуулт юм байна тийм ээ. Чожилсэр энэ сайд. За, шахмалт төлш дутагдахгүй. Доголлын талаар янз бүрийн хүмүүс шүүмжил ярьж магадгүй. Гэхдээ бүх зүүн үйлдвэр дээр, баруун үйлдвэр, дээд хоёрын үйлдвэр дээр байгаа 19 шахмалт алж байгаа шахмалт төлшний. 14-ыг нь ажилуулад энэ үйлээ давна гэсэн тооцоо хийсэн. 5 шугам одоо 16, 17, 18 шугамнууд нь 12 сарын багтаад ашиглалтанд орно. Бүх шугамнууд төр хатаалгатаа гаргаж байгаа. Өнгөрсөн жилүүд ганц нэг тийм юу төөхий гүц хатаалгүй гараад төшин чанар муудсан янз бүрийн шөөмжлүүд байсан юм байна. Энэ жилдээ бол удаахандаа бид нар төр тийм шөөмжлөл бол харчингуу баг ирж байна. Ганц нэг шөөмжлөл би эрснийг нь орхитуулсан байж магадгүй. Гэхдээ бол ерөнхийдөө гайгүй байгаа. За налаах дээр төөхийн нөрс уруулахгүй байгаа учраас Төв аймаг руу иргэдэг бол таны ярьсан ганц нэг тохиолдол гарсан байха. Тэр нөгөө төөхийн нөрс Улаанбаатар руу төөхийн нөрс уруулахгүй тул цагдаагийн эрхийн газрын хяналт байгаа. Төв цагдаагийн эрхийн газрын дэд дарга нэм очроо халуусан ажлын хэсэг явж байгаа. Надад энэ хоёр удаа ийм шөөмжлөл ирэхээр нэм очроо даргатай ярьсан. Одоо өнөө сүүлийн жил өдрүүдэд бол над дээр ийм асуудал ирээгүй. Ямар ч байсан Төв аймгийн иргэдэг бол багнуураас нөрсийг нь оруулж байгаа. А хэрвээ тийм гомдол байгаа бол дахиад бид нэр толуудаараа бид нэр цагдаагийн эрхийн газартаа холбогдож асуудлыг шийдье. Асуудал гайгүй л байх хэрэгтэй гэж би бодож байгаа. За гэр оролтын цагдаагийн хөнгөлтийн талаар
тавг нь бас мэдээлэл өгье. За, минут нь дууссан да 20 минут нь. За, тэгэхээр улсын хурлт Монгол Ардын намын бүлгийг төлөөлж булгантай гүшүү асуултаа асуусан. Одоо улсын хурлт гарчсан.